Азийн 7 хоног Сан Франциско 2015 арга хэмжээний хэсэг болох Mongolia Culture Event 7 хоногийн хүрээнд Монгол сан бэрхлэгийн сургуулийн Зүүн Азийн хүрээлэнгээс хамтран зохион байгуулсан энэхүү арга хэмжээний нэг хэсэг нь Бэрэгийн Монгол зураачдын уран зургийн үзэсгэлэн байлаа. Энэ удаа Монгол Улс Азийн орнуудын нэгэнд нэгдэн Америкийн баруун эргийн Азийн соёлыг таниулах хөтөлбөрийн нэг хэсэг болон анх удаа оролцож байгаа билээ. Үүнтэй хамтдсан Бэрхлийн их сургууль дээр Монгол судлал албан ёсоор нэлдээ хийж, Монгол хэлийг 19 жилийн дараа дахин зааж эхэлсэнг баяртайгаар тэмдэглэлээ. Америкт амьдарч байгаа монголчууд маань эх орноо санагалцсан сэтгэлтэй хөтлөгдөн, эх орноо харьц суртулчдах, өв соёлоо үр хүүхд хойшүүдэд уламжлан үлдэх, түгээрэ бахархах сэтгэлтэй хөтлөгдөн, олон сайхан арга хэмжээг амьдарч байгаа хот мужидаа зохион байгуулж, жилэрх төсөм олныг хамран ажил хэрэгч өндөр зохион байгуулалттай болж байгаа нь Монгол Улс дэлхийн аль ч хэсэгт Монгол уламжлал соёлоо авч үлдсэн түүнээрээ бахархах, таниулах чадалтай ард түмэн гэдгээ баталж байгаагийн илрэл билээ. Калифорни мужийн Беркли хотод байрлалтай Silk Road буюу Торгоны зам нэртэй уран зургийн галерейд нэгдсэн зургийн үзэсгэлэнг Монгол сангийн гүйцэтгэх захирал урлаг судлаач доктор Уран Жимэг, тус сангийн захирал Рон, Монгол улсаас Сан Франциско хотноос суугаа консулын газрын ерөнхий консулын үүрэг гүйцэтгэгч Баярхүү нэг үг хэлж, зураачт маань ирсэн зочдод талархлаа илэрхийллээ. Монгол сангаас их орондоо уран бүтээлээ хийж буй Монгол зураачдын уран бүтээлийг дэлхийд таниулах зорилгодоор Монгол эмэгтэй зураачдын бүтээлийн үзэсгэлэнг Берклийн их сургууль дээр зохион байгууллаа. Үүнд Монголын соёл урлагийг төлөөлөн зураач Мөх Цэцэг, Төгс Оюун, Номин нарын бүтээлийг дэлгэснээс гадна нар мандах уран цэцэг нарын бүтээлүүд оролцлоо. Арх хэмжээний нэг хэсэг болох Америкт амьдарч байгаа Монгол зураачдын уран бүтээлчдийн үзэсгэлэнг анх удаа олон дэлгэдэж байгаа нь уран бүтээлчдээс гадна үзэгч олныг тогтлуулж чадлаа. Америкт 10 гаруй жил амьдарч байгаа уран бүтээлчд болох Төр Бурам, Тамир, Их Бат нарын уран бүтээлийн онцлог нь тус тусдаа өөр мөц агуулмжтай бүтээлүүд тавигдсан байлаа. Ингээд та бүхэнд энэ өдрийн арх хэмжээний сурчлагаас танилцуулъя. Hi everyone, thank you so much for coming today. And this is our second event in the Cultural Week or Mongolian Celebration, which we started on Saturday 26th with an academic conference at UC Berkeley and a cultural dinner event to celebrate the beginning of Mongolian program at UC Berkeley and teaching of Mongolian language at UC Berkeley after 19 years. I think this is a very big joy for all Mongolians and all Berkeley and Bay Area community to see that Mongolian language and Mongolian program will be part at Asian Studies at UC Berkeley. Together with incredible three artists of Bay Area today, we're organizing this first Bay Area Mongolian artist exhibition, and I'm very happy as a curator and art historian of Mongolia to introduce them to you. Let me start with Turo Turmuram, who is a paper card artist, and he has many, many exhibitions all over the world, and today we're having another show here at Berkeley. Engpat, who is a younger generation of artists who works on traditional Mongolian style called Mongol Durak. And you see his colorful Mr. Tamir, who is another prominent artist, majored in theater design, but he's very prominent in his late works with his portraiture, as you see from this exhibition. And we are very happy that he's a part of this celebration today. I would like to also extend our gratitude and warm thanks to many people who helped us to organize this exhibition as well as Mongolia Celebration event. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сая урнаа багш нэлээд бас тодорхой ярьлаа. Энэ бүх арга хэмжээ маань Berkeley сургууль дээр Монгол хэлний одоо 19 жилийн дараа дахин зааж эхэлсэнтэй холбоотой за Монгол судлалын төвийн нээсэнтэй холбоотой болж байгаа энэ арга хэмжээний маань үргэлжлэл хоёр дахь арга хэмжээ юм байна. Тэгээд урнаа багш бас сайн нэгэн тодорхой ярьлаа. Энэ хүү арга хэмжээг зохион байгуулахад бол олон хүн тусалсан, дэмжсэн. Өнөөдрийн
хүлцэлсэн та бүхэн ч гэсэн одоо энэ хүүд ажиллагаанд тодорхой хэмжээнд маш их дэмжлэг үзүүлж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд ер нь бол альва хэлийн чанд байгаа технологи үүсгэсэн газрын Монгол улсын технологи үүсгэсэн газрын одоо гол үүргийн нэг нь бол 100 орондоо байгаа газар та их орныхоо соёл түүх ёсоншлыг сурчлах ажлууд гэдэг. Энэ үрээнд ч гэсэн бид нар бол бас энэ архитектур болсон. Маш ач холбогдолч бас дэмжиж ирсэн. Өнөөдөр энэ арга хэмжээнд оролцож байгаа 3 зураачтай баяр хүргэе. Юуны өмнө тэгээд та бүхэн өнөөдөр энэ үзэсгэлэнд бас таалан сойрлож автаа сайхан үзэж сонирхороо гэж хэлсэн юм аа. За баяр. Thank you all for coming to such a dramatic event with the three fantastic artists here. My wife and I started the Mongolia Foundation last year to support things like this and improve on the visibility of the Mongolian culture here in the States, and especially at UC Berkeley. UC Berkeley has a long, distinguished history of being first in Mongolian studies. Right now, they have reestablished a Mongolian language program, and our foundation is striving to continue with supporting that as we go on, just like the Bay Area Mongolian members and their societies are, and with everyone involved, I know we can make great strides over the next couple of years and introduce more people to Mongolia that I've been introduced to and love so much. So thank you all for coming. To continue and as a part of opening ceremony, a few gratitude remarks. First of all, I would like to thank artists. I would like to thank Beary Mongolian Community Association who helped us in every step of organizing Mongolia celebration. This is a second event. Third event will be on Tuesday at IHAS. I would like also to thank Beary School, Zanpan Sardharma Center, Mongolian Committee, and just friends, Mongolian friends all around, who helped me to organize this week-long program. Thank you. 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 Enjoy and have a good time. Хөлцөрсөн Бээрэгийн монголчууд, Сакраментогийн монголчууд тав хүндээ их баярлалаа. Тэгээд энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа Торгон зам өргөний Физари Адмонстаа баярлалаа. Энэ арга хэмжээг санаа гаргаж зохион байгуулсан урнаа Сенари Стас маш баярлалаа. Сан Францискогийн хостинг газрын консул баярлалаа. Бусдад ажилтнууд баярлалаа. Миний найз нөхөд оюутныхан найз нөхөд нөхөд таарах баярлалаа. Хамгийн гол нь энэ үзэсгэлэн бол хамгийн анхны бээрэд амьдарч байгаа Монгол дураачтай үзэсгэлэн гэдгээр маш их ач холбогдолтой. Хоёрдугаар 306 нь гуруулаа энд 10 гаруй жил болсон байна. Тийм болохоо зэрэг эндхийн амьдрал, эндхийн урлагийн төвшин ямар авах хэвээр гэдэг бас нэг төвшин тодорж өгч байгаа байхаа гэж хэлцээд байна. Энэ үзэсгэлэн болохоор манай энэ хотын хамгийн анхны одоо дебют үзэсгэлэн тийм болохоо зэрэг маш их хариуцлагатай яг үзсэн. Маш гоё шинэ одоо Америкийн бүхтээ шинэ сэргийг байгаа асар олон дүрслэл одоо Америкийн урлагийн олон бүтээлчдийн арга ажиллагаатай бас энэ зэрэгцэх тийм шинэлэг арга ажиллагаа гаргасан бүтээлүүд хийж байгаа. Тэднээс одоо зарим нэг ингээд эргэж үзүүлж байгаа бол энэ маш сонирхолтой. Тийм болохоор зэрэг цааштай одоо эхтэйхэн цааштай урамтай
болон хүмүүс амжилттай. За. За баярлалаа хүлцээрсэн. Тэгээд орнох хүчтэй шүү энэ аг хэмжээг олон зөвхөн багцсан гэж хэлж байна. Тэгээд чуудын уран бүтээлчтэй сонгогдоод тийм ээ энэ арга хэмжээнд одоо уран бүтээл тавьж байгаад баяр хүргье. За баярлалаа. Ер нь Бэрэд би 11 жил боллоо. Гэхдээ яг урлагийн холбоотой зураач тийм үс их цөөхөн. Яг ер нь энд амьдардаг олон зураач байхгүй. Гэхдээ цөөхөн эд зураачтай бүгдийг таньдаг. Тэр улсуудаа үзэсгэлэн гаргах юмсан хамтарч ажиллах юмсан гэж ярьсаар байгаа. Өнөөдөр яг энэ Бэрэгийн одоо 3 зураач үзэсгэлэн гарч байгаа нь бол бас шин сэрэг юм байх гэж би бодож байна. За тэгээд энэ бол анх удаагаа тийм Бэрэгийн монголчуудын уран бүтээлчдийн дундаас гарч байгаа нь бас тодтгол байгаа. За тэгээд түүнээс гадна энэ одоо гурван уран бүтээлчдийн тийм одоо тавьж байгаа уран бүтээлээс өөрөө ч уран бүтээл одоо олонний сонирхлыг маш их татж байна. Ягаад гэхээр хаачлбар гэдэг урлаг бол үнэхээр тийм маш ховор урлаг, тэрийг хийж чаддаг уран бүтээлч бол маш ховор. Тэр зэрэг Монголд төдийг өөрийн чинь төрөн бас тодтчихсэн тийм ээ. Дэлхийд бас нэрэнд дурсагдах одоо ийм уран бүтээл хийж яваа гэхээр зэрэг бид нар бас өөрөөр чинь мархахын аргагүй одоо ийм байна. За баярлалаа. Гэхдээ шинэлэг юм гэдэг бол айгүй хэцүү л дээ. Ягаад гэхээр зэрэг шинэлэг юм гэдэг бол бүхэл бүтэн нийгмийг өөрчилсөн юм уу, урлагийг өөрчилсөн зүйл байх хэвээр. Яг би бол өөрийнхөө хэмжээнд өөрийнхөө арга ажиллагаа техникийг өөрчлөө л гэж бодсон. Ягаад гэхээр зэрэг өнөөдөр би энэ Америкт 10 жил боллоо. 10 жил болсон ч зовлон жаргалыг би өөрийнхөөрөө илэрхийлэх ёстой. Тийм болохоор зэрэг заримдаа би хар цагаан өнгөнөөс залхсандаа биш. Хар цагаан өнгөнөөс гадна өөр өнгө байдаг юмаа гэдгийг би мэдэн штэ. Зүгээр амин гол трийг яаж илэрхийлэх вэ? Илэрхийлж байгаа юм яаж ашиглах вэ гэдэг л хамгийн чухал юм болохоор зэрэг трийг өөрөөхөрөө энэ үзэгсэлэнд ашиглая л гэж бодсон. Тэгээ яг шинэлэг бас нэг хідэн бүтээл хийлээ. Яг дахиад амжаагүй өчнөө олон бүтээл цаана үлдсэн. Энэ үзэгсэлэн гаргасандаа үнэхээр энэ хоёр бүтээлчтэй ч би баярлж байна. Ийм боломжийг өгсөн би одоо чөлтмийн уран чимэгтэй хоёрдугаад энэ Silk Road House гэдэг энэ байгууллагата одоо Alma Izali гэдэг хоёр хүн байдаг. Энэ хоёр хүн маш их баярлагдаг, талархаж явдаг. Би энэ дахин дашрам илэрхийлмээр байна. Хоёрдугаар манай энэ удаагийн арга хэмжээнд Сан Францискогийн консулын газрын одоо консул баярхуу, бусад албаны хүмүүс өнөөдөр бүгд ирлээ. Энэ Бэрэгийн олон одоо танил найз нөхөд ирсэнд би үнэхээр баярлаж байна. Хамгийн гол нь энэ улсад энд ирснээр шин юм, шинэлэг юм, шинэлэг үзэл бодол, шинэлэг одоо урлагийн төрөл, урлагийн үзэл бодол гэдэг ийм байх ёстой гэдгийг мэдээсээ таниасаа гэсэн тэр зүйлийг би тодорхой хэмжээгээр илэрхийлсэнтэй л их баяртай байна. Америкт 10 жил болохдоо тийм ээ өөрөө бас дараа ингээд өөрийнхөө уран бүтээлийг төрүүлээ тийм үү. За тэгээд одоо өнөөдрийн үзэсгэлэнгээс гадна өөр ямар н одоо өөр тийм үзэсгэлэнд тийм ээ гадны хүмүүст ч юм уу хамтарсан ч юм уу тийм үзэсгэлэнээр норж байв уу? Би Америкт ирээд 2 би даас үзэсгэлэн гаргасан. Тийм яг нэг нь хамгийн анхтайх нь би энэ Silk Road House одоо энэ танкийг би гаргаж ирсэн хамгийн анх. Тэрний дараа би Laces Museum гэдэг Албанид байдаг музейд би гаргаж ирсэн. Энэ бол миний хоёр дахь би даас үзэсгэлэн байсан. Тэрнээс гадна яг жижиг тийм үзэсгэлэнүүд оролцож байсан. Зөвхөн энэ үзэсгэлэнгийн онцлог нь явбал Бэрэд амьдардаг бас 10 жил амьдарсан энэ Америкийн амьдрал, урлаг, соёл энэ хүмүүсийн одоо амьдралын хэв шинжийг мэддэг хүмүүсийн илэрхийлж байгаа илэрхийлэл ямар байх ёстой вэ гэдгийг гаргаж ирж байгаа илэрхийлж байгаагаараа л өрөвч юм уу гэж би хэлмээр байна те. За хайчлбарын тухайд тийм ээ өөрөө чи одоо хийсэн бүтээлээ гэдэг харахад бол үнэхээр яг үнэхээр ийм юм ийм үнэхээр хайчлаад хийж болдгиймүү гэмээр маш сонирхолтой. За тэгээд яг хаанаас энэ одоо аясыг гаргав яг юу нөлөөлөв одоо яагаад ийм хайчлбар гэдэг зүйлийг сонгов?
Миний бодлоор аав ээж хоёр гэдэг бол хүнд бие махбодыг өгдөг. А сүнс гэдэг бол бурхан өгдөг гэж би сүүлийн үед боддог болсон л та. А тэр утгаараа авиас гэдэг бол тодорхой хэмжээ бурханы одоо хишиг тийм болохоор зэрэг энэ бол заримдаа аав ээжтэй холбоогүй мөртлөө. Гэхдээ миний би бол зөвхөн боддог л да. Би азтай, маш их азтай хүн. Азтай байхын хажуугаар ямар нэгэн байдлаар тэр аз гэдэг юм төлөх хэрэгтэй байдаг. Тэр нь тэрийг золиослох юм тийм байх ёстой. Тимгүүгээр хүний амьдрал гэж байж болцгоо. Уран бүтээлийн хувьд бол Монгол хийжсэн уран бүтээл, Америкт хийжсэн уран бүтээлийн хооронд хүмүүс ямар ялгаатай вэ гэдэг хүмүүс өнөөдөр харж болох юм. Гэхдээ надад бол тэр нь их багийн зүрхэндээ биш те. Зөвхөн хамгийн гол нь чадал, ямар ч бүтээлч хүн чадалтай, чадалгүй, авиастай, авиасгүй, техниктэй, техникгүй байж болно. Гэхдээ хин нэгэн уран бүтээлч хүн, хин нэгэн уран бүтээлчийг үзэн адаж нулимж болохгүй. Тэр хүн чамаас авиасаар дорой техникээр муу байж болно. Гэхдээ тэр хүний хийсэн уран бүтээл, тэр хүний жаргал зовлон байдаг юм а гэдгийг л байнга санаж өөрийгөө тэр хэрээр үнэлж зүгнэж, тэр жаргал зовлыг мэдрэхийн төлөө хичээх хэрэгтэй л гэж би хэлмээр. За өөрийнхөө уран бүтээлээр одоо ингээд хайрцлбарууд ингээд жижиг томоороо ингээд ян зэнзаараа байна. За хүмүүс орж ирээд ингээд харж байна тийм ээ. За үнэхээр хэлбэрийг нь ингээд айгүй гоё гаргасан байна гэж ингэж хараад өнгөрч байгаа юм шиг зүгээр яг уу тийм зүгээр үзэж байгаа хүний хувьд зүгээр би бодож байгаа байхгүй юу. А гэтэл уран бүтээлч хүний хувьд өөрөө би энэ бүтээлийг хийхэд тийм миний үзэж байгаа үзэгч маань яг юуг олж хараасэ гэж хүсдэг вэ? За тэр гарсан одоо тийм санааг чинь хүмүүс ер нь ойлгож авч хүлээж юм уу асууж лавлж байсан уу? Уран бүтээч хүмүүс ямар нэгэн хүн юу гэж бодох вэ гэж бодож шийдэггүй. А уран бүтээч хүн би юу гэж бодож байна, би юуг илэрхийлэх ёстой гэдэг л илүү их боддог. Тийм болохоор зөвхөн уран бүтээч хүмүүс заримдаа үзэн ядмаар ч юм уу хизээч хүнд үзүүлмэргээ бүтээлүүд их байдаг баг. А тэр нь тухайн хүний тэр амьдралтай ч юм уу тэр амьдралын хэв шинжтэй ч юм уу холбоотой байж болно. Тийм. Тэгээ юутай ч холбоотой байж болно. Гэхдээ хамгийн гол нь тэр бүтээлээс ичдэг, зовдөг ч юм уу тэр бүтээлээс имзэгдэг тийм бүтээлүүд байдаг. А тэгтэл бусдад тэр нь магадгүй гайхамшигтай бүтээл байгаа үүсэх аргагүй. Надад ч гэсэн айлхан тийм бүтээл байдаг. Нэгэн тийм хөгжимчин, нэгэн тийм яруу найрагч хүний тухай дүрстэн дүрстэн. Яг хүмүүс ингэ харах юм бол наач хүн юм уу чөтгөр гэж хэлэх болох байх. Хүний дотор бурхан чөтгөр хоёулаа байдаг болохоор зэрэг тэр хүний имзэн мэдрэмжийг би тодорхой хэмжээгээр илэрхийлэх болсон. Тэнд хичнээн тийм хатуу хүчтэй та хүн дүрстэй ч гэсэн тэрний эргэн тойронд дандаа тийм зөөлөн хөнгөн хэрвээх тэхрэг сон тэр болгон эргэлдэж байдаг. Хүн ямар нэгэн зүйлийг мангас ч юм уу дайсан ч юм уу гэж боддог байтал тэр дайсан ч гэсэн өөртөө тийм зөөлөн сэтгэлтэй гэдэг мэддэггүй мартдаг. Тэрийг л хүмүүс байн бодож байгаасаа гэж заримдаа боддог. Hi, my name is Alice Zhang, and I'm the organizer for Asia Week San Francisco Bay Area. So how many years of the Asia Week is actually organizing the events in the Bay Area? Well, actually, this is our first year organizing this very exciting event for the Bay Area. We plan to actually have this event on an annual basis in the future. Most likely, it's going to be the first week of October every year. So we're so happy to Mongolian cultural event is actually part of the Asia Week this year, and the UC Berkeley and the Mongolia Foundation actually picked up this event and have this wonderful art gallery today. So we're so excited about it. So how do you feel about our artist work today? Oh, I think it's really wonderful. I really like the variety of not only the media, but also the materials and the different expressions Mongolian artists trying to express. Some are
very colorful and some are more traditional, but also at the same time there's portrait, there's paper cutting, there's actually glass. It's very, very interesting, expressing different feelings, and I've spoken with some of the artists and learning about the stories behind their artworks are also very exciting and very interesting. Just getting to know the artist is also wonderful. We definitely look forward to see more Mongolian artists and more involvements from Mongolia Foundation as well as from Berkeley to be a part of Asia Week, and we're hoping that we can even work together to host even bigger events, bigger exhibitions, as well as getting more Mongolian artists involved in the Bay Area, but even beyond. Yes. So because the Asia Week is not only in San Francisco, it is Asia Week San Francisco Bay Area, and we want to make sure that you cover like the whole Bay Area, including, you know, we have events in Alameda, in Berkeley, in Oakland, in San Jose region. So we try to cover everything together. Asia Week, it covers different regions all over Asia, includes, you know, Southeast Asian, like there's Japanese art, Chinese art, Korean art, Mongolian arts, we have Islamic art as well. If you actually visit the website, under events, you can actually find the specific categories you want to look for. If you are interested in Southeast Asian arts, you can click on that category and you can actually see the different events that specialize in that. I'm Ron Marcusani. I'm the president of the Mongolia Foundation, and we're here just completing another event from Asia Week. My wife and I founded it last year. It's a long-standing dream of hers to able to help the Mongolian community here in the U.S., especially in the Berkeley area. While she was attending UC Berkeley and teaching there, she was striving to do more for the Mongolian community. And for the past 10 plus years, she's been very instrumental in finally bringing Mongolian support to UC Berkeley to start up a Mongolian language program again. And our plan for moving forward would be to continue supporting that, to provide small steps in the beginning, but to provide a scholarship for a Mongolian student here at UC Berkeley, and also to categorize all the books that are currently in the Institute of Eastern Asian Studies that are from Mongolia that are not available to anyone. So we see those two as the first two examples of funding that we can provide, hopefully with help from other corporate entities to the Mongolian community here. Өнөөдөр San Francisco Asia Week-ийн дор болж байгаа Mongolia Foundation-аас зохион байгуулж байгаа Mongolia the cultural event-ийн 7 хоногт зориулагдсан ийм үйл ажиллагаа явуулж байгаа маа. Ингээд үзэсгэлэнгийн бүрэлдэхүүнд орж байгаа нэгэн зураачийг та бүхэнтэй танилцуулъя. Намайг Бацаргийн Инхват гэдэг. Одоо тэгээд энд миний хамтарсан анхны үзэсгэлэн. Тэгээд үзэсгэлэнгийн ялц сайхан боллоо. Монголчууд өнөөдөр маш ихээр хурж ирж тээ та өөрөө чинь болон хамтран гаргаж байгаа үзэсгэлэн одоо зохион байгуулж байгаа одоо зураачдын маань тээ бүтээлийг маш ихээр сонирхж байна л да. Ер нь яг одоо энэ гаргасан гурван зураач нар маань гурулаа өөр арга барилаар хийдэг. Зураач Тэр Бурм ах бол хайчлбараар хайчлбар болон одоо тэр юу яах урлагаараа хийсэн, хайчлбарынхаа урлагаар хийсэн. Тамир ах маань болохоор одоо чоркл буюу одоо хар зургийн одоо стилээр хийсэн. Одоо миний хувьд бол би өөрөө Монгол зургийн зураач. Тэгээд миний зургийн төрөл нь бол яг Монгол зургийг одоо орчин үеийн төрөлтэй холбож хослуулж хийх одоо тэр талаараа зурсан зургнууд энэ тавигдсан байгаа. За тэгээд ер нь бол уран зургийн үзэсгэлэн сүүлийн үед бол бас Монголоос зураачд маш их өргөдөж хүрж ирж зургийнхаа үзэсгэлэн ингээд Монголын та холбоотой юм арга хэмжээнд аявуух ордог. Тэгээд энэ бол анх удаагаа тий Монголчууд Бэрэгаас одоо байгаа энэ хэсэгтэй анх удаагаа ийм одоо
зураачийн хувьд ингэж үзэсгэлэнд орж байгаа нь бол үнэхээр одоо сайхан санагдаж байна. Тэгээд монголчууд маш ихээр үзэж байгаа нь бас энэ бол бидэрт хэрэгтэй нэгэн зүйл байсан юм шиг санагдаж байгаа байхгүй. За өөрөө чинь хувь зураач хүний хувь одоо үзэсгэлэнгээ нэхэд ер нь сэтгэл ямар байна? Аа сэтгэл бол энэ дэр байна. Тэгээд олон монголчууд олон хүмүүс ирж үзэж байна. Тэгээд энэ анхных нь тэгээд өшөө олон арга хэмжээ зохион байгуулагаа гэж бодож байна. Байгуулагдах байх. За өөрөө чинь яг дагинж зурдаг урлагийн одоо бүтээлч нь бол яг ямар хуу сэдвэр явагддаг юм? Монгол зураг гэсэн. Гэхдээ яг сайхан наривчлаад хэлэх юм бол тийм ээ яг. Миний би 1999 онд дэвшлэгэд орж тэгээд Нимхүү багшийн удирдлагын дор Б Нимхүү багшийн удирдлагын дор төгссөн 2004 онд. Тэгээд миний төгссөн яг мэрэгжил бол монгол зургийн зураач. Багшийн маань одоо угаасаа бид нарт заасан арга техник одоо тэр бүх юмыг одоо энд харуулсан байгаа. Энд бол бурхан зураг байгаа. Тэгээд миний судалгааны ажил болох одоо бөөгийн шашин, бөөгийн судлал, тэрэн дээр судалсан мөн яг өөрийнхөө хийдэг одоо орчин үеийтэй холбосон тийм ажлууд энд бас тавигдсан байна. Тэгэхээр зэрэг Монгол урлаг буюу бөөг орчин үеийн холбоо гэхээр яг ямархуу одоо утгатайгаар харагдах уу? Яг бөөг бол би орчин үеийн холбоог үлдээ. Яг хоо зэрэг бөөгийн одоо арга одоо тэр арга хэлбэрийг өшөө жоохон одоо ингэж холбож өгөх тэр тал дээр л ер нь илүү одоо орчин үеийн одоо цаг хугацаанд яаж одоо яг бөөгийн шашныг харуулах уу? Одоо энэ цаг үед яаж харуулах уу гэдэг тал дээр илүү болж ажилласан ажлууд байна. Урд нь ер нь энэ тэнд өөрийнхөө бие даасан үзэсгэлэн юм уу хамтарч гэж үзэсгэлэн гаргаж ирсэн үү? Ер нь бол миний үзэсгэлэнгүүд би хоёр бие даасан үзэсгэлэн гаргасан. Монголд байхдаа тэгээд ийшээ тийшээ айгүй их олон гадны үзэсгэлэнд групээр олон артистууд цогтой хийсэн тийм үзэсгэлэнүүд гарч ирсэн тийм. Одоо энд гэхдээ Америкт ирснээс хойш гаргаж байгаа одоо яг BR-ийн артистууд гэдэг нэрнэр бол хамгийн анхныхан. За тэгээд монголчуудынхаа хүрээнээс гадна бас одоо өөрийнхөө монгол урлаг болон тий одоо энэ шин төрлийнхаа энэ сонирхлыг дагаад ерөнхийдөө гадны одоо уран бүтээлчдийн тун зурга бас оруулах ч гэдэг юм уу 1 2 зурга оруулах гэсэн тийм орлог өрн хийж байна уу? Одоо ер нь миний дараагийн алхам бол ерөнхийдөө энд яг өөрийн бие даасан тэгээд гадны том гадны галеринуудад гаргах тийм бодол бий. Тийм тэрэн дээрээ ер нь ажиллаж байгаа. Өшөө жоохон том ажлууд өшөө өвөрмөц тийм ажлууд хийх. Зураг зурхаас гадна өөр ямар хоббитэй? Хобби гэж ярих бол тэ миний дуртай ажил бол татуу хийх. Шивээс тийм ээ? Шивээс хийх. Тэгээд дээрээс нь скрин пейнтинг хийх. Торгон хэвлэл хийх. Хонгон дээр зурх юм уу? Үгүй энэ нь болохоор нэг тишэрт тэвлэх тийм. Нэг За хувцсан дээр юм принтлэх юм бий. Хувцсан дээр юм принтлэх тийм. Угсаа миний судалж байгаа хоёр судалгаа тий одоо ажиллаж байгаа тийм нэг юм байна. Минийс яг хийсэн одоо жишээ нь цамцан дээр хийсэн тийм бүтээл гаргасан юм байгаа юу? Яг одоо тэр ахын ажлуудаас эхлээд принтер хийсэн байгаа тийм. Яг энэ дээр баг судлаад энэ нэг яг скрин принтинг гэж судлаад одоо баг 4 жил болж байна. Тэгээд тэгээр ажиллаж байгаа. Тэгээд наа ч юм бол их гоё санаа. Яг тэгэхээр монголчууд өөрсдийнхөө нэг Монголын зурагтай тий янз бүрийн тийм одоо лого мого юу ч гэдэг тийм юмтай бас цамц шорт өмсөхтэй тий фотолог өмсөх. Нилээ олон жилийн өмнөөс бодож ажиллаж байгаа. Тэгээд энэ угаасаа одоо миний бизнес тэгээд дүүптэй хоёр нийлж угаасаа ноглондод тийм компани байгуулсан. Тэгээд энэ дээр ажиллаж байгаа. Миний энэ бүтээл болохоор Монголын уламжлалт аргыг одоо орчин үеийнхтэй холбож хийсэн ажил байна. Монгол зурганд бол ерөнхийдөө дандаа хийшвэр сэтгэлгээ аягүй орсон байдаг учраас гурван толгойтой яст мэлхий, хүм биетэй туулаа мөн одоо гэрнүүдд маань одоо ингэж нүүж яваа хөлтэй гэрнүүд нүүж явж байгаа нь одоо Монгол зургийн аргуудыг илүү хийшвэр болгож ашиглаж байгаа та холбоотой. Монгол гэр бол хизээч яг бодит байдал дээр бол ингэж дөрөн хөлтэй бол нүүхгүй. Миний энэ санаа болохоор зөвхөн байнгын дөрөн үйлрэлт нүүж явдаг гэдэг санаа маань
дөрөн хөлтэй. Тэгээд гэр ингэж өөр ингэж нүүж явж байгаа санагдаа. Монголчуудын амьдрал бол нүүдэлчин амьдралтай тийм улс гэдгийг харуулж байгаа. Одоо энэ сайхан танхимд манай Монголын уран уран зургийн уран одоо төлөөлөгч маань үзэсгэлэнгээ гаргаж байна. Маш сайхан үзэсгэлэн болж байна. Хүмүүс их цугларч байна. Бүгдээ их сэтгэл өндөр байна. Ингээд амралтын энэ өдөр ийм сайхан үзэсгэлэн үзэж нүд болон сэтгэлээ баясгасандаа их баяртай байна. Гурван уран бүтээлч маань гурван өөр төрлөөр одоо энэ уран бүтээлээ төрүүлж байгаа нь их энэ үзэсгэлэнгийн хамгийн гол онцлог нь болоо да гэж би бодлоо. Өнөөдрийн энэ арга хэмжээнд орж байгаа одоо уран бүтээлчд маань Бэригийн одоо уран бүтээлч гэсэн нэрээр анх удаага одоо уран бүтээлээ тавьж байгаа нь одоо маш их онцгой одоо ач холбогдолтой байгаа тийм үү? Тийм ээ. Манай Бэригийн монголчууд бол ер нь их мундаг л та. Спортын төрөлдч төр одоо спортын багийнхан маань, волейболын маань, саксных маань энэ тэмцээнд оролцохоор дандаа тэргуун байруудыг аваад хүрээд ирнэ. За бусад төрлийнхэн маань манай уулын спорт уулын одоо клуб байгуулад тэгээд ингээд маш сайн ажиллаж байгаа. Ингээд бүх төрөлд мундаг байдаг шиг одоо манай Бэрийн дунд ийм сайхан Монголын одоо уран зургийн одоо гурван том төлөөлөгч манай Бэрийн уран бүтээлээ тойрваа тэгээд нийлээд үзэсгэлэнгээ гаргаж байгаа нь үнэхээр ахгүйштай. Одоо энэ Mongolian Foundation гэдэг манай Berkeley-гийн сургуулийн эрдэмтэн уран чим гэгч маань байгуулсан юм олон нийтийн байгууллага байгаа. Тэгээ энэ байгуулгын нэг ажил нь болж байгаа юм. Тэгээ сайхан ажил зохион байгуулж байна. Урнаагчдээ энд ашрамт одоо баяр хүргэе. За танд юуны өмнө Берегийн монголчуудаас одоо сонгогдож тийм ээ энэ уран зургийн галерейд бас нэг хэсэг нь болж уран бүтээлээ одоо тавьж байгаад баяр хүргэе. За баярлалаа. За тэгээд өөрийгөө танилцуулаад тэгээд өнөөдрийн болж байгаа арга хэмжээ Mongolian Foundation-ийн зохион байгуулж байгаа энэ арга хэмжээ хэрхэн болж ийн тэгээд одоо үзэгчд маань хэр хүлээж авч байна одоо гурван уран бүтээлчдийнхээ уран бүтээлийг. За өнөөдөр ингээ Berkeley одоо би болоод бидний гурван нөхөд үзэсгэлэнгээ нээлээ. Гурван өөр төрлийн зураач, уран бүтээлч усуд нэг нь бол одоо төр бурам гэдэг хүмүүс танин. Уран хаачилбарч, номын чимэглэл зураач. Би бол өөрөө бол театрын зураач хүн. Тэгтээ сүүлүүд зураг зурахгүй нэлээд чудчлаа. Тэгээд ажим нь хөрөг зураг сонирхъя гэдэг хөрөг зургаар жоохон оролдож байна. А нөгөөт энэ залуу инкубат гэдэг нэг залуу байна. Ингээд суур Монголын суур уран зураг дээр үндэслэлсэн абстракт маягийн детал оруулсан тим чиглэлээр оролдож байгаа нэг юм залуу зураач байна. Тэгээд энэ хүмүүс бол их сайхан хүлээж авла. Өнөөдөр нэлээд их сайхан бол сэтгэл хангалуун байна. За тэгээд Америкт ирээд хэр удаж чинь тэгээд энэ анхны үзэсгэлэн үү тийм ээ? Энэ миний хувьд Америкт ирснээс хойш анхны үзэсгэлэн. Америкт ирээд одоо 14 таван жил болж байна уу? Тэгээд бас ингээд харин нутагт өөрсдийнхөө ахын дүүтэй нутаг нэгт хүмүүстэйгээ энд уулзаад ингээд Монголынхаа уран бүтээлийг хүмүүс таниулаад сурталчлаад байж хахад бол их таатай байна. За Монгол төр зэрэг та тайзны урлагаар одоо уран бүтээлээ төрүүлдэг байсан гэсэн шүү дээ тийм ээ. Тэрийгэ тодруулахгүй юу? За би 1982 онд Дүрсгүй урлагийн дунд сургуулийн театр тайз чимэглэлийн ангийг Төмөрийн багшийн удирдлагын дор төгсгсөн. Түүнээс хойш Хөлийн цэргийн ансамбл гэж тэр үед байлаа. Тэнд би 10 гаруй жил тогсолтгүй ажилласан байх юм. Тэнд тэгээд одоо ерөнхий зураач, одоо театрын зураач гэдэг хүн бол бүхэл юм хийдгийг. Тайз чимэглэл, хувцас, дизайн тэгээд одоо оролцохгүй байхгүй даа тэгээд жижиг хэрэглээс ахуулаад юу л хэрэгтэй тэр тайзан дээр харагдаж хүнд ингээ урлагийн таашаал өгөхөд юу л хэрэгтэй тэр бүхнийг хийн. Тэгээд тийм ямар одоо олон жил тэнд өнгөрөөсөн дээ. Тэгээд одоо энэ дээрээ ингээ байж байна. За тэгээд ажлынхаа хажуугаар бас уран бүтээлээ төрваад бас өөрийнхөө одоо хүсэл сонирхлыг үргэлжлүүлээд тийм ээ. Тэгээд дээрэс нь бас энэ тайзны урлагаас бас хөвгний хөрөг рүү орно гэдэг бол маш том алхам тийм үү. Тэгээд яагаад хөрөг зург зурх болсон? Дээрэс нь энэ зургийн онцлог нь бас өөр вэ тийм ээ? За, сайхан асуулт. Яг л би хэлье гэж бодож байсан. Олон жилийн дараа дахиад нэг харандаа цаас нийлүүлээд гэж манайхны ярьдэн. Тэрүүгээр ингээд дахиад оролцоход хөрч гсэн гөрцсөн юмнууд бол байсан.
одоо ч стил байж л байгаа. Гэхдээ тэгээ оролдоо цаашаа дуртай болохоор цаашаа энийгээр тасралтгүй явах санаа байгаа. Ягаад хөрөг гэдэг дээр гэхлээр ерөөсөө амьдрал чинь бол хүний амьдрал чинь ерөөсөө хүний хөргөнд бас байж аж болно. Ягаад гэхлээр тэр хүний нүдээр тэр хүний амьдралын баяр баясгалан зовлон гуниг альва бүхэн илэрчээдэг гэдсэн утгаар би хөргийг одоо сүүлийн үед холчилж барьж аваад байгаа. Хийж байгаа аргын хувьд бол нүүрсэн харандагаар жоохон эсрэг утгаараа ямар вэ гэхлээр хүмүүс бол дээлэнхтэй цайвар зотон дээр юм уу даавуунд цаасан дээр баран хар харандагаар дүрслэлээ хийж тодруулж гаргаж иж бүтээлээ юм. За минийх бол сүүлийн үед бол харин хар дээр эсрэгээр цагаан шохоон харандаа шохоогоор хийж байгаа нэг. За яг төгсгөлд нь бол тэгэл адилхан л хүний хийсэн бүтээл харагддаг. Ажиллагааны хувьд бол арай өөр. За ийм энэ бол Америкт амьдарч байгаа улсууд ерөнхийдөө уран бүтээлч, чөлөөт уран бүтээлч бас хийж байгаа юм нь ерөнхийдөө чөлөөт гэдэг утгаараа бас их олон зүйлийг сонирхол ганц нэгээр тий дагнаад яваад байхгүй бас олон зүйлийг сонирхдаг шүү дээ. За тэгвэл одоо ингээд хөрөг бүтээл зурхаас гадна бас өөр сонирхж байгаа тийм сонирхсан зүйл байгаа юу? За байгаа. Тэр нь юу гэхээр шилэн урлаг. За тэр шилэн урлаг нь одоо Америк нэрээр бол sandblast гэж ярддаг, in the glass. Одоо шилэн дээрх урлаг. За тэр бол одоо бас их шин төрлийн одоо миний хувьд монголчуудын хувьд бас тийм байх болов уу гэж бодож байна. Нэг тийм урлаг би сонирхоод байгаа. Тэрүүгээрээ бас жоохон нэг бүтээл энд авчирч тавьчаад байгаа. Тэр нь та нараа харна үз. Тэгээд тэрийг сонирхож байгаа. Тэгээд энэ дашрамс тийм ээ одоо өнөөдөр Бэйрут амьдарч байгаа монголчуудынхаа бас оюуны мэлнийг тайлаад тийм ээ амралтынхаа өдөр энэ сайхан үзэсгэлэн та бүхэн одоо дэлхийн тавьсанд үнэхээр сайхан байна. Тэгээд маш олон хүмүүс хурж ирж үзлээ. Тэгээд энэ дундаас бас үзэгчтэй бас нэг өөрийн уран бүтээлч хүний өмнөөс тийм ээ бүтээлээ уран бүтээлчээр нь бүтээлийг нь уран бүтээлчээр нь тайлбарлуулна гэдэг одоо бас их сайхан тийм момент байдаг. За яг энэ хүн бол энэ миний нөгөө урьдчилан дээрж байж байгаа уулын хүн гэх нэртэй бүтээл. Өөрөө би дуртай. Тэгээ яг нөгөө олон жил зурхгүй байжгаад дараагаар анх хийсэн бүтээл юм аа нэг. Хар дэвсгэр дээр цагаан нүүрсэн харандаагаар зурсан. Юунд нь дуртай байгаа вэ гэхлээр энэ хүний зүгээр л энэ зүгээр л төрхийн харахад ерөөсөө энэ амьдрал нухлагдсан үрчгэр бор үгэнч гэж хэлдэг юм уу хүн юу гэж харддаг юм. Энэ л амьдралын дүр төрх юм шүү дээ. Амьдралын бодит амьдралын дүр төрх. Энийг л нэг тийм акшингийн тэр хүний хормхон акшинг би барьж аваад хийгээл хүмүүст үзүүлж байгаа. Ийм л дүрслэлийн илэрхийлэл. Тэгээ тэрийг хүмүүс олж хараад таниад уншиж байгаа бол үзэгчдийн маань одоо юу гэдэг юм. Үзэгчд маань тэгж олж харж байгаа би их баярлана. Өнөөдөр энэ Visions from Afar гэдэг exhibition-ийг гоё болж байна. Энэ гурван зураачдын нэг нь манай аав байгаа, Самбуу Тамир гээд. Манай аав ерөнхийдөө портрет ба хүний зураг зурдаг. Тэр нь дандаа хар зурган дээр, хар цаасан дээр цагаанаар ч юм уу, дандаа хар цагаанаар зурдаг тийм спешиалтэй. Өнөөдөр энэ үзэгсэн дээр зөндөө олон хүмүүс ирж үзэж байгаа, би нэгэ дэмждэг үзүүлж, их олон хүмүүс авчирсан байна. Энэ Бэйрэгийн монголчууд хэрсэн байна. Бас энд байдаг Berkeley сургуулийн хүмүүс ирж бас сонирхсан байна. Үнэхээр их гоё өдрлөг болж өнгөрч байна. Өнөөдөр бол гайхалтай өдөр байна. Бэйрэг гэдэг нь Америкийн баруун хэргийн одоо монголчууд төвлөрсөн энэ газрын уран бүтээлчд Америкт ийм үзэсгэлэн гаргаад байгаа нь үнэхээр бахархмаар байна. Чи энд амьдрэхээс өөр хот мужаас ирсэн үү? Би сая Америкт ирэхээс өмнө 3 сар Японд байж байгаад тэгээд Америкт ирээд Америкийг өөрөхөөс 4 сарын хугацаанд нэгт орчоод нуруу ингээл тиймэрхүү газраа. Тэгээд энд ирсэн ийм газар очоод зогсолт. Өөр азтай л гэж шилгээс өөр арга баг тэ гайхалтай. Тэгээд тавьсан урам төштийн одоо энэ бүтээлээс нь ерөнхийдөө таалагдсан асуу сонирхсан тийм зүйлүүд байсан уу? Энэ цаасан ажилбарыг бас одоо гахаад бардгуул яаж ингэж одоо
ингэж хайчилдэг тийм зөвхөн хаачаар л юм. Тэгээд дэрсэл урлагийн одоо зүгээр хүн нэг өөрт ингээд одоо урлагийн бүтээлээс дараагийнхаа өдрүүдийн амьдрах эрч хүчийг хүмүүс ер нь ингээд өөрөө эмэлэхгүй яг ийм бүтээлүүдээс л авч яддаг тийм. Тухайн одоо уран бүтээл чи уран одоо энэ уран бүтээл үгүй цаана ямар санаа агуулж байгааг нь мэдэхгүй. Гэхдээ үзэж байгаа хүнд бол ингээд ирч хүчтэй ямар нэгэн байдлаар амьдрах итгэл, урам зориг, хайрлаг нь ер нь бол одоо дүрслэх урлагийн одоо гайхамшигтай байна. За өнөөдөр бид нэр Бэри монголчуудын анх дугаар уран бүтээлийн үзлэн гаргаж байна. За энэ ягд бид нэр нэг зохион байгуулсан бэ гэхлээр үндсэндээ Калифорнийн сургууль дээр монгол хэл зааж эхлээд Калифорнийн сургууль дээр шинэ монгол програм хэлж байгааг бид нэ тэмдэглэж монголын соёлын одоо 7 хоногийн өдрлөг болгож байна. Angola Celebration гэх нэртэй одоо програм бид нар явуулж байгаа юм. Тэгээ үүнийг бол Монгол сан буюу Mongolia Foundation санаачлан зохион байгуулсан. За энэ 7 хоногийн хүрээнд бид нэр хурал эрдэм шинжилгээний хурал зохион байгуулад мөн соёлын үдшилтэг зохион байгуулад тэгээд энэ дээр бол хоёр үзлэн гаргаж байгаа маа. За нэг нь бол Бэри одоо ирж амьдраад одоо олон жил болж байгаа олон уран бүтээлчд байгаа. Гэтэл одоо хамтарч үзлэн гаргаж байсан тохиолдол байхгүй. Тийм учраас үнийг би санаачилсан. Тэгээд ерөнхийдөө уран бүтээлчдээс хэн нь одоо үзлэн гарах хүсэлтэй байгаа вэ гэд ингээд уран бүтээлчдээ ярьж эхэлтэхэд бол гурван уран бүтээлч бол одоо үзлэнд оролцох одоо бидэрт бол хамтран ажиллах тийм хүсэлтэй гаргасан юм аа. Ингээд бид нар одоо Бэри монголчуудын үзлэн анх удаа Berkeley хотын Silk Road House буюу Торгон замын өргөнд бол одоо гаргаж байна. Тэгээд энэ дээр бол манай төр бурам мөн Инхват Тамир гэдэг ийм гурван уран бүтээлч маань оролцож байгаа. Гурван өөр одоо аргаар бол уран бүтээлээ дуурайвдаг. Нэг нь бол төр бурам бол одоо цаасан ажилбараар мэрэгшсэн уран бүтээлч. Тамир бол ер нь гол нь юм уран одоо хөрөг зураг дээр бол ажилладаг. Хөрөг зургаар бол одоо сүүлийн үед бол дагнаж ажиллаж байгаа. Тэгээд гуравтх нь бол одоо Инхват гээд Монгол зургийн ангийг төгссөн. Монгол зургийн одоо гол одоо уран бүтээлч байгаа маа. Тэгээд эдгээр уран бүтээлч маань юм гурван өөр одоо арга хэлбрээр, арга барилаар гурван өөр юм цар хүрээнд төр ажилтдаг уран бүтээлч маань хамтраад үзлэн гарсан нь бол бас зөвхөн гадаадханд бас өөрийнхөө уран бүтээлийг тойлуулах биш, мөн одоо Бэрэ дэрдж байгаа монголчуудаа бас өөрсдөө хамтраад бүтээлээ танилцуулах нь чухал байгаа юм. Дээрээс нэмжлэхт бол бидний энэ зохион байгуулж байгаа үйл ажиллагаа бол Сан Францискот та болж байгаа Asia Week буюу Азийн 7 хоногт бол албан ёсоор бол оролцож байгаа. Asia Week гэдэг нь одоо төв нь бол Нью-Йоркт байдаг. Нью-Йорк хотно Asia Week буюу Лондон хотно Asia Week жил дараалан болдог. Гэтэл одоо энэ Бэри буюу энэ Калифорниад хамгийн их Азийн хүмүүс байдаг боловч Asia Week ерөөсө болж байгаагүй. Тэгээ анх удаа энийг хийж байгаа юм байна. Тэгээ анх удаа хийхдээ одоо бид нар бас энд бол албан ёсоор одоо Монголыгаа төлөөлж, Монголынхаа соёл урлагийг төлөөлж ингэж энэ дээр бол Монгол сан оролцож байгаа нь бол биднэрт бол бас их ач холбогдолтой үйл ажиллагаа юм аа. Тэгээд ер нь бол уран бүтээлчтэйгээ ингэж хамтран ажиллах сайхан байдаг. Уран бүтээлчтэй бол цаашдаа одоо амжилт хүсье. Ингээд энд бол зөвхөн одоо уран бүтээлчтэй хувьд биш, ер нь энэ Америкт амьдарч байгаа монголчуудын хувьд их чухал арга хэмжээ гэж миний хувьд бол би ойлгож байна. Та ингээд орно багш маань энэ сайхан арга хэмжээ зохион байгуулж байгаа тул сэтгэл өндөр байна. Яагаад гэвэл одоо бид бүхэн монгол хүмүүс одоо нэгнийхээ ямыг дэмжих хэрэгтэй. Тэгээд найзынхаа энэ сайхан арга хэмжээг бол дэмжиэд 9 сарын 26-ны өрөөнд динерийг л хандвин динер хийлээ. Тийм 150-д бүгдүүдтэйгээ нийлээд оролцсон хүмүүстэйгээ 150 төгний хаал хийсэн. Энд яг сэтгэл өндөр байна. Ер нь бол энэ VR-д амьдарч байгаа монголчуудынхаа хийж байгаа монголоо гэсэн сэтгэлтэй, монголынхаа төлөө, монголынхаа нэр хүндийн нэрийн төлөө янз янз арга хэмжээ зохион байгуулж байгаа. Энд бол гар бие оролцох тусалдаг та их маш нэлтэй байдаг. Энэ хажуугаар бас манай гэр бүлийн хүмүүс маань бол хүүхдүүд нь ахын нь бол маш сэтгэлээсээ надад дэмжиж ингээд энэ арга хэмжээнд тусалдаг. Тэнд би бас их баярлалаа сэтгэл өндөр байдаг. Яагаад гэвэл бид чинь монгол хүмүүс. Тийм болохоор гчнээ ингээд хүний газар амьдарч байгаа ч гэсэн сурч байгаа ч гэсэн
бидний сэтгэл бол өөрөөс хүн болгонд л Монгол гэсэн сэтгэл байдаг. Ягаад гэвэл бид чинь Монгол хүмүүс учраас тийм тэгээ одоо би бол энэ ямар ямар цагаа идэж байж та? А одоогийн байдлаар бол би одоо аарул хийж байна, бэслэг хийж байна, хайлмаг хийж байна. Одоо өрөм гаргаж байна тий. Одоо энэ бүгдийг би бас энэ Америкийн улсуудад дэдүүл сонирхож байна. Монголын одоо манай уламжлалт бүтээгдэхүүн шүү дээ. Энд чинь манайхан 5 мал ажхуйтай тэрнийхээ ингээд идэв цагаагаар ийм уламжлалт үүдээс уламжлалт ирсэн энэ бүтээгдэхүүн ээ. А энэ Америкт бас жоохон брэнд болох сонирхолтой явж байгаа. Тийм тэгээд одоо хэцүү л дээ. Эдний ингээд сүүл шал өөр технологитой малхан мал нь иддэг уудаг юм шал өөр. Тийм болохоор зэрэг жоохон хүнд хэцүү байсан. Яг би энэ бөмбөлэгэд энэ компани байгуулад 10 дахь жилдээ явж байна. А сүүлийн энэ 3 жил бол одоо энэ цагаан идэг гаргаж авахгүй ч маш их цаг хугацаа зарсан. Гэхдээ одоо бол энэ жилээс бол миний нэг бол хүмүүс айгүй тэр чинь Америкт их авч байгаа. Бүхэн байх юм бол бас ар гэрээ их орноос сонсон сонголтыг нь бас төрчихсэн бас анилах баг л та тийм ээ. Тий. Одоо сүүлийн үед оюуны агч гэдэг антахгүй болсон байгаа. Тэгээд тэргээрээ бахархаад баярлж явдаг. Улам л ингээ та нөхдийн баярлсан бахархсан сэтгэл ингээ урам өгчөө намайг өгшөө хийхийг хурцлж өгдөг. Тий, тийм болохоор ядардггүй. Тий. За баярлалаа.